Virtù, canto minuto, sono seduto tre. Дэлхийд хэрэгтэй мөргөлдөн, асуувчтай мөргөлдөнөөс мас дэлхийн цөм масаж, улмаар дэлхийнгүүд асуувчтай дэлбэрэлтүүд болж, халуун магмал аваа гараг байсан ба, хажмаар температурнд оршлоход агаар мандалдах усныгоор далайг үүсгэж, улмаар агаар мандалд хүчил төрөгч бий болж, анхны нийлмэлс амьтад үүсэж, мөн олон эст амьтад бий болж, өхөж бас сэхэн өлөг гөрөлийн ирэн эхэлж, тэд ч гэсэн өхөж, энэ нь манайгаргийн тав дахь мөхөл байж, тав дахь мөхлийн дараа сүүн дэжээлтнүүд өгсөж, тэдгээр нь хүн төрөлхтний дээд овог болох бит сармагчингуудын үүсэх эхлэл байж, одоо цагийн бид үүсчээ. Нөгөө тэе гараг яасан бэ гэж юу? Энэ байна.